За, бүгдэд нь өглөөний мэнд хүргэе. За, өнөөдөр бид Монгол улсын 2021-өөс 25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн гүйцэтгэлийг хэлэлцэж байна. За, гүйцэтгэл нь үндсэн чиглэл нь өөрөө бас 9 зорилго, 47 зорилт, 243 арга хэмжээ ингээд төлөвлөн хэрэгжүүлж байгаа. Энэ 9 зорилгыг аваад үзэх юм бол дандаа Монгол хүн лүүгээ чиглэсэн ийм зорилгыг тодорхойлж энэ төрийн бодлогыг хэрэгжүүлж байгаа. Өнөөдөр бодит үнэлгээг нь ингээд аваад үзэхэд үнэлгээ нь хангалтгүй байна гэдэг зүйлүүд нэлээдгүй гişүүд яригдаж байна. Бодит амьдрал дээр энэ бас зарим үнэлгээнүүд нь өндөр тавигдсан байна. Бодит амьдралтайгаа нийцэхгүй байна гэсэн ийм зүйлүүдийг бас гишүүд минь ярьж байна. Би бас энэтэй бас санал нэг баг. Тийм учраас энэ төрийн бодлогын гол одоо цөмд нь энэ монгол хүний амьдралын чанарыг дээшлүүлэх, монгол өрхийн орлогыг нэмэгдүүлэх нь бол энэ төрийн бодлогын хамгийн чухал зүйл ээ. Орлого нь өнөөдөр тогтвортой байж чадах юм бол өнөөдөр энэ нийгэмд үүсээд байгаа хүнд асуудлууд бүгд шийдэгдэнэ. Боловсролын ялгаатай байдал, гэмт хэрэг гаргалтын түвшин гэх мэтлэн одоо ингээл нийгэмд үүсэж байгаа энэ бүх л болохгүй зүйлүүд энэ орлоготой шууд холбоотой. Утааны асуудал гэх мэтлэн ингээд бүх л болохгүй зүйлүүд энэ орлоготой холбоотой. Тийм учраас энэ төрийн бодлогын бүх л зорилго нь энэ орлогыг нэмэгдүүлэхтэй холбоотой асуудал байх ёстой. Өнгөрсөн одоо энэ 4 5 жилийн хугацаанд энэ Монгол улсын энэ ядуурлын түвшин нэлээдгүй өндөр байсан, өрцөнгөө буугаад одоо 20 хэдэн хувь руу ороод ирсэн байгаа. Гэтэл өнөөдрийн энэ эдийн засаг дээр өнөөдрийн 25 оны 2 дугаар сарын одоо статистик мэдээг хараад үзэхэд эдийн засгийн нөхцөл байдлын тогтвортой байдал алдагдаж эхэлж байна. Инфляц өндөр болж эхэллээ. 20 оны зэрэгцүүлэх үнээр 9.6-тай байсан бол одоо сая он гараад 23 оны зэрэгцүүлэх үнээр 9.6 гэдэг бол үндсэндээ 20 оны зэрэгцүүлэх үнээр тооцоод үзэх юм бол энэ хоёр оронтой тоо руу даваа явцсан байж байгаа. Монгол төгрөгийн ханш бууж байна. Төсвийн тэнцэл алдагдaltaй байна. Төлбөрийн тэнцэл алдагдaltaй байна. Хос алдагдлын ийм эдийн засгийн нөхцөл байдал руу ороод ирчлээ. Энэ эргээд дахиад иргэдийн чинь орлогыг бууруулах ийм одоо хүнд асуудал руу орж ирж байна. Энэ дээрээс үүдээд би асуух гэж байгаа. Яг энэ эдийн засгийн нөхцөл байдалтай холбоотойгоор яг өнөөдрийн байдлаар энэ Монгол улсын дундаж давхарга яг хичнээн хувь байгаа юм бэ? Нийгмийн одоо 970 мянган өрхийн чинь яг хэдэн энэ дундаж давхаргад байгаад байгаа юм бэ? Яг эдийн засгийн яг ийм хос алдагдлын ийм өшлөгтэй макро эдийн засгийн тогтворгүй байдал үүсч эхэлж байгаа энэ цаг үед одоо энийг энэ дундаж давхаргыг доош оруулахын тулд ямар хамгаалтын бодлогууд авч хэрэгжүүлэх вэ гэдэг нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт нь бид нар олон жил ярьсан. Монгол улсын эдийн засгийг төрөлжүүлье, солонгоруулнаа, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжинэ, хувийн хэвшлийг дэмжинэ гээд олон жил ярьсан. Өнөөдрийн бодит байдал дээр ингээд аваад үзэхэд төр нь бол энэ төрийн өмчит компаниуд, аж ахуйн нэгжүүдийн зах зээлийг нэмэх чиглэлээр илүүтэй ажиллаж байна л дээ. Эрдэнэс таван толгой байна, Моноатомын Орооногийн хэлэлцээрүүд байна. Гэтэл хувийн хэвшил рүүгээ хувийн хэвшилдээ зах зээлийг үүсгэх чиглэлээр бид бодитой юм бид нар хийж чадж гинүү гэдэг дээр бид нар бас эргэж харах зайлшгүй шаардлагатай байна. Үнэхээр энэ хувийн хэвшлийн иргэдийн орлогыг нэмэгдүүлэхийн тулд Монголын төр энэ хувийн хэвшилд зах зээлийг нэмэгдүүлэх чиглэлээр онцгой анхаарал хандуулж ажилламаар байна. 2015 онд Японтой байгуулсан эдийн засгийн хэлэлцээр байна. Ямар ч үр дүнгүй хэлэлцээр өнөөдрийг хүртэл хэрэгжиж байна. Гэхдээ тэрийг сайжруулахын тулд ямар алхам хийж хэрэгжүүлэх юм бэ? Хоёрдугаарт нь саяхан энэ Евро-Азийн хэлэлцээр хийгдлээ. Нэлээдгүй бас шүүмжлэл дагуулад явж явах шиг байна. Энэ дээр бас холбогдох салбарын сайд нь бас тодорхой мэдээллийг олон нийт иргэд рүү бас чиглэсэн мэдээллийг бас өгвөл зүгээр байна. Хичнээн хувийн зах зээлийг бий болгох юм бэ гэдэгтэй холбоотой зүйлийг бас мэдээлэл өгвөл зүгээр байна. За, дээрэс нь бид нар бас энэ хөрс зэргэлдээ Хятад улс руугаа бас бид нар зах зээлийг нээх чиглэлээр онцгой анхаармаар байна. Өнөөдөр Хятадын философи өөрчлөгдчихэд байна шүү дээ. Хятадууд бол муур хар ч байсан цагаан ч байсан хулганыг барьдаг. Тийм учраас юу ч хамаагүй үйлдвэрлээд мөнгө олохын төлөө үйлдвэрлэлээ явуулаа гэдэг ийм философитой байсан бол одоо энэ философи нь өөрчлөгдчихсөн. Нарийн одоо өндөр технологи шилж одоо шингэсэн ийм бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг, энийгээ зорилттой болоод тунхаглачихсан. Гэтэл өнөөдөр бид нар дахиад нөгөө нүүрсээ эрсэн хэвээрээ л байгаад байгаа. Гэтэл энтэйгээ чиглэсэн ямар бодлогыг бас бид нар авч хэрэгжүүлэх юм бэ гэдэг энэ бодлогон дээр бас бид нар онцгой анхаарах шаардлагатай байна. За, уул уурхайн салбарын нөгөө нэг хэсэг бол яах аргагүй хөдөө аж ахуйн салбар, тэн дундаа мал аж ахуйн салбар аа. Гэтэл өнөөдөр бид нар Монгол мал эрүүл бус байна, арьс нь одоо цооролттой нүхжилттэй байна гэдэг ийм зүйлүүдийг бид нар ярьсаар ирсэн. Гэтэл өнөөдөр бид нар Монгол малчдыг өрхийг орлогыг нэмэгдүүлэхийн тулд энийг ямар бодлого явуулж малыг нь эрүүл болгох. За, ер нь бол. Монголын эдийн засагт хамгийн том одоо байр суурь эзэлж байгаа салбар бол уул уурхай, тийм ээ. Тэрийг бол бүгдээрээ мэдж байгаа. Энэ дундаа нүүрс байгаа. Нүүрсний үнэ нь бол 30 40% уначихлаа. Энэ бол худалдан авагчийн тавьж байгаа үнэ, дэлхийн зах зээл. Энийг одоо сөрөх бидэнд байгаа боломж бол хил гайлынхаа асуудлыг шийдээд экспортоо нэмэгдүүлэх л ийм л ажлыг одоо бид хийж байна. Яагаад гэвэл бусад экспорт бол тогтвортой байна. Жишээлбэл, зэс бол өсөлттэй байна. Төмөр бол түвшиндээ хадгалагдаж байна. Жоншны экспорт нэмэгдэх төлөвтэй байна. Алтны мэдээлэл бол өнөөдөр тодорхой бус байна. Гэхдээ үнэ бол өсөж байна. Нэгүгээр хэлбэл, алтны олборлолт бол айхтар буурахгүй, үнэ бол тогтвортой өснө гэсэн. Юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр манай эдийн засгийг бүрдүүлж байгаа олон салбар дунд байгаа энэ нүүрсний салбар гэдэг том орон зай эзэлж байгаа салбар дээр тоон утгаараа бол доошоо уналтууд бол анзаарагдаж байгаа. Энэ эдийн засагт битүү нөлөөнд одоо нөлөөлөх нөлөөллийг багасгахын тулд бид нар бол энэ экспортынхаа хэмжээг нэмэгдүүлэх төлөвлөлтийг засгийн газраар оруулаад батлаад одоо сангийн сайдаар ахлуулсан ажлын хэсэг гараад ажиллаж байгаа гэдгийг одоо Заяабал гишүүнд хэлье. Евроазийн хэлэлцээр бол экспортыг ер нь 10% нэмэгдүүлэх зорилготой. А дээд утгаа бол 18% гэж харж байгаа юм. А энэ дотор эзэлж байгаа жин нь бол түрүүн ямар гишүүн хэлээд байлаа, ноолуур чинь үнэгүйдэж байна гэдэг. Ноолуур байгаа. Ноос байгаа. Тэгээд мах. Ерөөсөө энэ махаа үнэд хүргэж зарах, дээр нь ноолуур ноосоо үнэд хүргэж зарах боломжийг л бид нар Евро-Азийн зах зээл 200 сая хүнтэй зах зээлээс олж авахын төлөө явж байгаа. Тий. 250 мянган малчин ард нь байгаа гэдгийг одоо Пүрэвдорж дарга хажуунаас хэлж байна. Ер нь бол энэ утгаараа бид нар зах зээл, одоо таны хэлж байгаа энэ зах зээл тэлэх гэдэг бодлогыг бол тууштай баримталж явна гэдгийг хэллээ. А нөгөө талдаа үнэхээр хувийн хэвшлийг дэмжих бодлого чинь бол их ойлгомжгүй байгаа шүү гэдэг бол үнэн шүү. Тийм учраас бид нар энэ бизнесийн орчин гэдэг зүйлээ яг олон улсын түвшинд өрсөлдөх чадвартай болгохын төлөө ажиллаж байна. Бизнесийн орчин гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр компани бүртгүүлэх, татварын дарамт, хяналт шалгалтын нөхцөл байдал, дээр нь зөвшөөрлүүд дотор эрчим хүчний, барилгын, мөн одоо байгаль орчны үнэлгээ гэх мэтлэн 7-оос 10 төрлийн одоо шалгуур байна. Энэ шалгуураараа бид нар бол үнэхээр энэ өрсөлдөх чадвараа сайжруулах чиглэлээр маш тодорхой төлөвлөгөө гаргаж ажил хэрэг болгохгүй бол компаниуд одоо бизнес хийх, ажил хийхэд бол төрийн дарамт байна гэдэг ийм л зүйл өнөөдөр хүртэл яриад байна. Тийм учраас бол бид нар үнэхээр олон улсынхаа үнэлгээгээр бид бол бизнесийн таатай орчинтой улс шүү гэдгээ ойрын За, сангийн сайд Болдын Чавхлан нэмж хариулъя. За, гишүүний зарим асуултанд нэмж хариулъя. Тэр ус алдагдал гэж яриад байгаа дээр их хурл Монгол улсын төсөв алдагдalгүй байна гэж баталчихсан шүү дээ. Энэ жил хойдоо ингээд 3 жил дараалаад алдагдaltaй байж болохгүй шүү гээд. Тэгэхээр эндээ итгэлтэй байх хэрэгтэй. За, мэдээж манай гол түүхий эдүүдийн үнэ унаж байгаа маань манай төсвийн орлогод бол тийм сайнгүй нөлөөлнө. За, гэхдээ бид нэгэнт алдагдalгүй гарах ёстой учраас гүйцэтгэл. Бид зардал дээрээ хяналт тавиал зардлаа татаад л ингээд гүйцэтгэлээ гаргана. Тэгэхээр ос алдагдал гэдэг ойлголт энэ 3 жил байхгүй гэсэн үг. За, мэдээж төлбөрийн тэнцэл дээр гадаад худалдааны энэ асуудлууд бол бидэнд сөрөг нөлөө ирнэ. За, сая тэргүүн шатар сайд маш тодорхой хариуллаа. Засгийн газар энэ дээр бид одоо хариу арга хэмжээ аваад боломжит бүх нөөц боломжоо шавхаал ажиллана. Энэ төлбөрийн тэнцлийн алдагдлыг нь бууруулах, эерэг гаргах тал дээр одоо бүх боломжууд ажиллаж байгаа. За, нүүрс нэлээн унасан. Нэлээн унасан. За, манай одоо гол бусад стратегийн түүхий эдүүдийн үнэ харин эсэргээрээ их боломжийн байгаа. Тийм учраас энэ боломжуудыг ашиглах хэрэгтэй. Ялангуяа одоо төв банкны нөөц гэж байхгүй, Монгол улсын нөөц л гэж байдаг. Тийм учраас одоо төв банкны асуудлыг орхихгүйгээр засгийн газар дээр одоо бид Монгол улсын нөөцийг тогтмолжуулах, бууруулахгүй байх, цаашд одоо тогтвортой нэмэгдүүлэх, хамгаалах. За, Монгол улсын валютын нөөцөөр дамжиж орж ирдэг одоо сөрөг энэ макро үзүүлэлтүүдээ одоо тогтворжуулах энэ тал дээр бүхий л боломжуудаа одоо ажиллаж байна. За, эхний үр дүнгүүд гарч ирж байна. За, мөн одоо яаралтай эрх зүйн зохицуултууд хийх ёстой. Ялангуяа одоо экспортын богино хугацаанд нэмэгдүүлэх ийм асуудлуудаа одоо улсын их хурлд эхнээс нь өргөн бариад явж байна. Өнгөрсөн 7 хоногт биржийн тухай хууль өргөн барьлаа. За мөн одоо дотооддоо засгийн газар. Тэгэхээр яг энэ цаг үед бол макро эдийн засгийн байдлынхаа тогтвортой байдлыг хангах нь хамгийн чухал байгаа шүү гэдгийг би бас дахиж хэлье. Дахиж хэлье. Байгаа бүх боломжийгаа бид нар ашиглах ёстой гэж хэлээд гаднаас swap хэлцлээрээ баахан доллар оруулж ирээд интервенц хийдэг 2012-оос 16 онд гаргасан тэр алдааг дахиж бид нар давтаж болохгүй гэдгийг нэгдүгээрт би хэлмээр. За хоёрдугаарт нь энэ дундаж давхаргатай холбоотой би асуусан. Энэтэй холбоотой Энх сайдын дундаж давхарга Монголын нийгмийн яг хэдэн хувьд нь байгаа юм бэ гэдгийг бас тодорхой тоо мэдээ өгөөч ээ гэдгийг бас хэлэхийг хүсэж байна. За мөн түүнчлэн тэр асуусан өмнөх асуултаа үргэлжлээд асуухад энэ Японтой байгуулсан эдийн засгийн хэлэлцээр гэдэг ашиггүй хэлэлцээр өнөөдөр хүртэл явж ирлээ. Энэ дээрээ ямар нэгэн нэмэлт өөрчлөлт ахиц гаргах юм байгаа юу? Энэ дээрээ та бүхэн бас анхаараач. Хоёрдугаарт нь тэр Солонгостой хийж байгаа эдийн засгийн зах зээлийгээ тэлэх хэлэлцээрүүд дээрээ өмнөх одоо хэлэлцээрийнхээ алдаа оноог ашиглаж бас сайжруулж сайн одоо хэлцэл хийх шаардлагатай байна. Хятадтайгаа бид нар яг тэр шинжлэх За Заяа гишүүн их чухал асуудал хөндөж тавиад байгаа юм аа. Бид нар ер нь одоо ингээд нэг энэ Монгол улсад зарлж байгаа ядуурлын түвшин, за ядуурлыг хэмжиж байгаа энэ хэмжүүр, ажилгүйдлийн одоо энэ хэмжиж байгаа энэ хэмжүүр, за тэгээд ер нь дундаж одоо давхаргынхаа энэ судалгаануудыг ер нь байнга хийж их зөв тоонуудыг зарлахгүй бол энэ ер нь нэг тийм цаг үеэсээ жаахан хоцорсон юм үзүүлэлтүүд байгаа. Тэгээ бид нар яг статистикийн ерөнхий газартай хамтарч одоо энэ салбарын эх өгөгдлийн платформуудыг одоо боловсруулж байна. Тэгээ урд нь бол энэ Монгол улсад энэ дундаж давхаргыг яг тэд байна гэж ингэж зарлж ирсэн тохиолдол байхгүй юм байлаа Заяа гишүүн. Тэгэхээр яг дэлхийн банкны одоо нэг аргачлал байдаг. Энэ бол нэг өрхийн мэдийн орлогыг одоо харьцуулахад бол 67%-аас 200% хүртэл одоо харьцуулсан харьцуултын хооронд байгаа өрхүүдийг бол дундаж давхарга гэж үзнэ гэж хэлсэн нэг ийм тооцоолол. Энэ тооцоололоор үзэхэд бол арай жоох өндөр тоо гарч байгаа. Тэгээ яг ер нь бол ойролцоогоор бол нэг хоёр өрхийн нэг нь бол одоо. За нэмж хариулъя. Яг энэ өөрөө их том сэдэв. Тэгээд нэг минутанд бас хариулт өгөх их хэцүү. Тэгэхээр ямар ч байсан одоо Дэлхийн банкны тэр хоёр аргачлал бол нэг нь яг тэр өрхийн орлогын 67-оос өрхийн орлого 200% хүртэл үржүүлэлт тооцсон энэ хооронд байгаа өрхүүдийн тоог бол дундаж давхаргад байна гэж харьцуулж байгаа. Зөв мөнгөн тоогоор бол нэг 50 доллароос одоо 200 доллар хүртэлх одоо зарлага хийж байгаа энэ өрхүүд бол дэлхийн дундаж дээр бол одоо дундаж одоо орлого гэж юу дундаж орлоготой одоо иргэд өрх гэж тооцно гэж байгаа. Энэ бол манайд бол арай жаахан өндөрдөнө. Нэг нийт бол одоо үндсэндээ жилийн 50 мянган доллароос 120 мянган долларын одоо орлоготой өрхүүдийг одоо middle class буюу дундаж орлогод оруулж тооцдог ийм аргачлал байгаа юм. Тэгэхээр яг бусад нөгөө орлого багатай байгаа, өрхийн орлого багатай байгаа улсуудад хийж байгаа дундаж өрхийн одоо дундаж иргэдийн тооцоолол нь бол нөгөө түрүүний миний хэлдэг өрхийн дундаж.